Монгол улсын үндсэн хуулийн 7-р зүйлийн 1-р хэсэгт Монголын ард түмний түүх, соёлын дурсгал зүйл шинжлэх ухаан оюуны өв төрийн хамгаалтанд байна гэж 16-р зүйлийн 16-гийн 8-р хэсэгт соёл урлаг шинжлэх ухааны үйл ажиллагаа явуулах, бүтээл төрөх, үр шимийг нь хүртэх хэрэгтэй. Зохиогч шинэ бүтээл нээлтийн эрхийг хуулиар хамгаална гэж Монгол улсын үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн 3-р зүйлийн 3-ын 4-ын 7-р заалтанд Монгол соёл иргэншлийн аюулгүй байдал нь үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсэг байна гэж Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлын 1-р зүйлийн 1-ийн 6-р заалтанд үндэсний түүх, хэл, соёл, өв уламжлал, зан заншлаа хадгалж хамгаалж хөгжүүлэх нь Монгол үндэстний оршин тогтнооны үндэс амин чухал дархлаа мөн гэж тус тус заасан байдаг. Дэлхийн 100 гаруй улс оронд иргэдээ соён гэгэрүүлж, оюуны хэрэгцээг хангах зорилгоор номын баярыг тусгайлан тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай бөгөөд зарим улс орон энэхүү баярыг үндэсний баярын хэмжээнд хүндэтгэн дээдэлж тэмдэглэсээр хэдэн зуун жилийг өнгөрөөжээ. Манай улсын хувьд 2000 оны эхэн үеэс эхлэн зарим төрийн бус байгууллагууд өөрсдийн санаачлагаараа үндэсний номын баярыг олон янзын хэлбрээр тэмдэглэж ирсэн. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн 2012 оны зарилгаар номын баяр өдөр тэмдэглэх тухай 158-р зарилга гаргаж, жил бүрийн 9-р сарын 3-р 7 хоногийн бям гарагт номын баярын өдөр арга хэмжээ улс орон даяар тэмдэглэн өнгөрүүлэх зарилга гаргасан. Монголын зохиолч, хэвлэн нийтлэгчд болон уншигчид энэхүү арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцож, жилээс жилд хүрээгэн тэлсээр өдгөө иргэд хүүхэд залуусын хүсэн хүлээдэг тэмдэглэлт өдрүүдийн нэг болжээ. Иймд иргэдийн хэрэгцээ, шаардлага, нийгмийн соён гэгээрлийн сайн сайхны төлөө хууль тогтоомжоор баталгаажуулсан нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг үндэсний номын баярын өдөртөө болох нь зүй ёсны асуудал болоод байгаамаа. Иргэдийн ном унших, итэх санаачлагыг дэмжих, гэр бүл байгууллагын номын сангийн соёлыг түгээн дэлгэрүүлэх, ирээдүйн уншигчдыг төлөвшүүлэх, зохиолч, хэвлэн нийтлэгч, бүтээл төрөгчдийн оюуны хөдөлмөрийг бодиттой үнэлэхэд дэмжлэг болох, ном уншлагыг дэмждэг хэвлэлийн кампань, номын сан, ном сонирхогчдийн клуб, төрийн болон төрийн бус байгууллагууд хувийн хөвчлийн уялдаа холбоог сайжруулах, номын үйлчлэгээ хүртэмжийг иргэдэд ойртуулах зорилгоор номын баярыг тэмдэглэн өнгөрүүлдэг болохоор хуулийн төслийг боловсруулсан. Хуулийн төсөл нь хуульд нэмэлт оруулах хэлбрээр боловсруулагдсан ба нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулийн 5-р зүйлд үндэсний ном бичиг соёлын өдрүүд 5 болон 9-р сарын 3-р 7 хоногийн амралтын өдрүүд гэж заасан заалт нэмэх тухай юм. Амралтын өдрүүд гэдэг нь бямб нам гарагт тэмдэглэн өнгөрүүлж байгаар тусгасныг дахин онцлон хэлмээр байна. Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл нь Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенц болон бус туйлын тогтоомжтой нийцэх бөгөөд хуулийн төсөлтэй холбогдуулан шинээр боловсруулсан буюу нийцэх бөгөөд хуулийн төсөлтэй нэмэлт өөрчлөлт оруулах хүчингүй болгох хуулийн заалт байхгүй болно. Хуулийн нэмэлт хуулийн төсөл батлагдсанаар хуулийн хэрэгжүүлэхтэй холбоотой ямар нэгэн зардал гарахгүй ба бүх нийтийн амралтын өдөр болохгүй. Хуулийн төслийг хэлцүүлэн дэмжиж өгнө. Баярлалаа.